Дараагийн мэдээ хүргэе. Нестлен засаг даргын тамгын газрын дарга Отгон Баяр Азийн сангийн суурин төлөөлөгч Мелони Линдберг нар харилцан ойлголцсон санамж жүжигдэх гарын үсгийг зурлаа. Нестлен засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчийн 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн засаглал эрх зүйн орчныг сайжруулах, эл тод нээлттэй байдлыг нэмэгдүүлэх чиглэлээр хийх ажлуудтай холбоотой заалтууд болон авилгын эсрэг Нестлийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд хамтран ажиллахаар тохиролцсон байна. Азийн сан 1990 оноос Монгол улсад хөтөлбөрүүдэд хэрэгжүүлж сайн засаглалыг дэмжих, шударга ёс, хариуцлагын тогтолцоог сайжруулах, төрийн албаны үйлчилгээг ил тод хүнд сурталгүй болгох, авилгатай тэмцэхэд дэмжлэг үзүүлэх чиглэлээр төрийн болон төрийн бус байгууллагуудтай хамтран ажиллаж иржээ. Энэ хүрээнд нийслэлийн засаг даргын тамгын газартай хамтран хотын үйлчилгээг сайжруулах, иргэдийн оролцоог нэмэгдүүлэх, засаглалыг бэхжүүлэх зэрэг хэд хэдэн чиглэлээр ажиллаж байгаа юм а. Азийн сантай нийслэлийн засаг даргын тамгын газар сүүлийн 6 жил дээр дурдсан чиглэлээр ялангуяа засаглалыг бэхжүүлэх чиглэлээр хэд хэдэн чухал арга хэмжээтэй авч хэрэгжүүлж ирсэн. Өнөөдрийн санамж жишгийн дагуу нийслэлийн хэмжээнд нийслэлийн болон дүүргүүдийн засаг даргын тамгын газрын шийдвэрүүд цахим хуудасаар шууд ил тод болж байгаа. Юбилеgal эмэн сайтаар нийслэлийн болон дүүргүүдийн засаг даргын шийдвэрүүд ил тод болж байгаа. Мөн газрын асуудлаар газартай холбоотой гарч байгаа бүх шийдвэрүүд ил тодолж, газрын кадастрын бүх мэдээллүүд Улаанбаатар эмэн сайт дээр тавигдаад эхэлж байгаа. Одоогийн байдлаар 13 хорооны хувьд төвийн 13 хороон дээр кадастрын бүх мэдээллүүд тавигдж байна. Алстаа энэ кадастрын мэдээллүүдийг хотын бусад хороодоор дамжуулаад нийслэлийн төвийн бүх хороодын мэдээллийг цахим хуудасаар ил тод болгоно. За мөн боловсрол болон эрүүл мэндийн салбаруудын үйл ажиллагааг ил тод болгох, тэнд ажиллаж байгаа ажлын албан агчдын мэдлэг ур чадварыг дээшүүлэх чиглэлээр Азийн сантай хамтарч ажиллахаар болж байна. Азийн сантай хамтран 2011 онд нийслэлийн газрын албаны үйл ажиллагаа мэдээллийг иргэдэд нээлттэй болгоход хамтран ажилласан бол 2014 онд нийслэлийн засаг даргын тамгын газартай авилгаас сэргийлэх, ил тод байдлыг нэмэгдүүлэх чиглэлээр хамтран ажиллажээ. Мөн нийслэлийн эрүүл мэндийн газар, нийслэлийн боловсролын газартай хамтран ажилласан байна. Эх онд хамтын ажиллагааны хүрээнд албан хаагчдыг чадваржуулах, шийдвэрийн ил тод байдлыг нэмэгдүүлэх, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх, зөвлөлийн дэргэдэх олон нийтийн болон дэд зөвлөлийн үйл ажиллагааг дэмжиж ажиллахаар болжээ.